За оройн түргээ үзэгчтэй Монголын үндэсний телевизийн Монголын мэдээ суваг үйл явдлын тайлбар тоймыг танд хүргэхэд бэлэн болж байна. За өнөөдөр бид улсын хурлын нэгдсэн чуулганаар хилцэн шийдсэн асуудлуудаас хүргэн за ялангуяа авилгатай тэмцэх газрын дарга дэд даргыг томилсон энэ асуудлын эргэн тойронд дүүрсэн хилцүүлгээс бас та бүхэнд үзүүлэхээр бэлтгэлээ. За дэлхийн хэвлэлийн эрхчлөөний өдөр маргааш дохион за жил бүрийн 5 дугаар сарын 3-ны өдрийг хэвлэлийн эрхчлөө сэтгүүлчдийн эрхчлөө за хэвлэн нийтлэх эрхчлөөний талаар одоо тэмдэглэж өнгөрүүлдэг. За энэ талаар бас Монголын хэвлэлийн өрөөлөнгөөс судалгаа гаргасан сэтгүүлчдийн яг өнөөгийн нөхцөл байдлын талаар энэ талаарх мэдээллийг бас тоймолж үзүүлнэ. За ойрын үед гарч байгаа хүүхдийн ялангуяа одоо бага насны хүүхдийн хүчирхийлэлтэй холбоотой бас баримтууд нэлээд их нийгэмд анхаарал татлаа. За энэ талаар хүний эрхийн үндэсний комисс болоод за бас хууль тогтоомжийн хэрэгжилт ямар байгаа талаарх их сурвалжуудын байр суурийг бид та бүхэнд хүргэх юм а. Тэгэхээр нэгдсэн чуулганаар авилгатай тэмцэх газрын дарга болон дэд дарга нарыг томилсон мэдээллээр тоймоо эхлүүлж байна. За авилгатай тэмцэх газрын дарга болон дэд даргаар ажиллаж байсан гамболд хурц нар албан тушаалын бүрэн эрх нь одоо дуусахаас өмнө албан тушаалаасаа чөлөөлөгдсөн байдаг. За авилгатай тэмцэх газрын дарга дэд даргын хүү чөлөөлөгдснөөр хуулийн дагуу нөхөн томилгоо хийх шаардлага үүсч за Нямдоржийг авилгатай тэмцэх газрын дэд даргаар за дараа нь 2006 оны 7 дугаар сарын 8-нд их жаргалыг авилгатай тэмцэх газрын даргаар тус нөхөн томилж байсан юм а. За ингээнээр хэлбэл одоо инх жаргал Нямдорж нарын албан тушаалын хугацаа өмнөх дарга нарынхаа бүрэн эрхийн 6 жил дотроо багтаж байгаа учраас ажлаас нь чөлөөлөх энэ асуудлыг оруулж ирж байгаа. За хуулийн хүрээнд үүнийг авилгын эсрэг хуульд заасан. За жишээлбэл авилгатай тэмцэх газрын дарга дэд дарга нөхөн томилогдвол түүний бүрэн эрх нь томилогдсон өдрөөс эхлэн энэхүү хуулийн 21-ийн 1-д заасан бүрэн эрхийн хугацаа дуустал үргэлжлэнэ гэсэн заалтаар одоо хэрэгжиж байна гэж тайлбарладаг. Үндсэн хуулийн цэц хүртэл маргаан үүсгэсэн хуулийн энэхүү зүйл заалт энэхүү тайлбарын талаар авилгатай тэмцэх газрын дарга болоод дэд дарга нарыг томилох үеэр улсын хурлын чуулганы үеэр дахин яригдлаа. Тэгэхээр энэ яг одоо энэ манай энэ хоёр нэр живших залуу маань болзон шалгуурыг бол одоо бүрэн хангасан гэж одоо үзэж гэнэ үү гэдгийг бол одоо энэ хол даргаас оруулж ирсэн ерөнхийлөгчийн институтээс асууж байна. За хоёр дахь нь бол энэ маргалалда зэцдэр байгаа асуудал гэнтэргээд их маргаанууд их олон сараар үргэлжилээ. Ер нь бол тэр авилгатай тэмцэх газрын дарга дэд даргыг чөлөөлөх асуудлын тогтоол дотор их хурлын дарга энийг анхаарад. Тэгэхээр 22-ийнхоо 1/3-ыг иш татах ёстой байсан болов энэ иш татчихгүй юу? Би энэ дээр бас санаа зовж байна. Өөрөөр хэлбэл бүрэн эрхийн хугацаа дуусгар болсон гэдэг заалт байгаа. За өмнөх орлогч дарга Нямдорж гэдэг хүн бол өргөлөө өгсөн байдаг. Инх жаргал дарга бол өргөлөө өгөөгүй. Энийг бол бүрэн эрхийн хугацаа дууснаар ерөнхийлөгчөөс оруулж ирж байгаа гэж ойлгож байгаа. Тэгээ хэрвээ одоо энэ 21-ийн 4-ийг бол одоо бид бол одоо ингээд цаашдаа бол ингээд тогтох нь биш жишг болоод тогтох нь. 6 жилийн хугацаагаар томилогдно. Энэ хугацаанд 4-5 хүн солигдох юм бол сүүлийн хүмүүс бол 6 сар 1 жил бол үлдсэн ч гэсэн 6 сарын хугацаагаар л одоо тийм үү томилогдох юм байна гэж ингэж ойлгохоор байгаамаа. Ийм учраас энэ хэцүү албан тушаал дээр одоо энэ хүмүүс бол ийм бага хугацаанд хүн олдохгүй юу? За одоогийн хугацаа дууссан учраас манай энэ орж ирж байгаа хоёр нэр дэвшигчийн тухайд бол 6 жилийн хугацаагаар томилогдсон тийм үү? Тэгэхээр би юу хүсэж байгаагүй. Энэ хүнд хэцүү байгууллагын удирдлагууд түргэн битээ солигдож байгаасаа билээ. Энэ хүмүүсийн үйл ажиллагаа биш үү? Тууштай хууль дээдлэх зарчмаараа явж байгаасаа билээ л гэж ингэж бодож байгаамаа. Тэгээ би энд нэг зүйлийг хоёр нэр дэвшигчд холбогдуулж хэлэхэд энэ хууль дээдлэх зарчим гэдгийн агуулгыг биш үү? Та хоёр бүр нэг сайн бодож тунгаагаарай. Хагас бүтэн соёл дээр эртээ бол ямар ч байсан нэг эргэцүүлж бодох хугацаа гарах байхаа. Хууль дээдлэх зарчим шударга ёс хоёр зөрчилдөхгүй байх ёстой. Хууль дээдлэх зарчим зүй ёс хоёр бас одоо нийцэж байх ёстой. Хууль дээдлэх зарчим ёс зүй хоёр зөрчилдөхгүй байх ёстой. Хууль дээдлэх ёс эрх зүйн соёл өндөр түвшинд хэрэгжих ёстой. Тэгэхээр манай энэ тагнуул цагдаа хуулийн байгууллагын хүмүүс шүү дээ. Нэг юм АТГ ч гэсэн ялгаа байхгүй.
бид бол ийм төрийн одоо албадлагын механизмын хүмүүсээ гэдэг сэтгхүүнээс салж чаддаггүй байхгүй юу? Цаана нь эрх зүйн соёлын өндөр түвшин шаардагддаг. Хоёр нэр дэвш соёлын хуулийн шаардлага хангасан тэнд эргэлзээ байхгүй. Лүндэ гишүүний хоёр дахь асуулт нь бүрэн эрхээ хугацаа дуусна уугүй юу гэдэг асуулт байгаа. Тэгэхээр улсын их хурал 7 байгууллагын удирдлагыг томилдог. Монгол банк санхүүгийн зохицуулахаараа статистик одоо байна уу байхгүй юу сайн мэдэхгүй байна. Сонгуулийн төв байгууллага, хүний эрхийн үндэсний комисс, төрийн аудит, авилга гэдэг. Энэ 7 байгууллагын томилгооны хоёрт нь нөхөн томилогдсон үлдсэн хугацаанд ажиллана гэдэг зохицуулт байна. Тухайлбал санхүүгийн зохицуулахаар нь эрх зүйн байдлын тухай хуулийн 15-2-т 15-1 заасны дагуу томилогдсон этгээдийн бүрэн эрх хугацаа өмнөх гишүүн томилогдсон үлдсэн хугацаатай байна. Авилгын эсэргүүлийн 21-50 авилгатай тэмцэх газрын дээд дарга нөхөн томилогдвол түүний бүрэн эрх нь 21 заасан бүрэн эрх хугацаа үржиж тусгайлан заасан байна. Харин бусад үлдсэн 5 хууль буюу Монгол банкны ерөнхийлөгч, тэргүүн дэд ерөнхийлөгч, үндэсний статистикийн хорон дарга дэд дарга, сонгуулийн ерөнхий хорон дарга, ерөнхий нарийн бичгийн дарга, хүний эрхийн үндэсний комиссийн дарга гишүүд, үндэсний аудитын дарга болон ерөнхий аудитор зэрэг албан тушаалтын томилготой хуулийн дээр энэ хугацааг цоо шинээр томилохоор заасан байна. Тэгэхээр тусгайлан заасан учраас ерөнхийлөгч энэ хоёр хүний хугацаанд төрөвчийн хоёр хүний хугацаанд дууссан байна гэж ийм хуулийн төсөл өргөн барьж байгаа. Нямд орж дэд даргын өргөдөл өгсөн болвол энд хамаагүй энэ нийтлэг хуулиар явах нь зүйтэй гэж үзэж байгаа. Тэгин цэц ажиллаа хиймээр байна. Улсын дээдчүүд хууль тайлбарлах боломжгүй болцсон. Хуульчин тийм орчныг байхгүй болгоцсон. Энэ салаа авдагтаа 2 дугаар утгатай байдлаас гарсан их хурлын тогтоол нь өөрөө үндсэн хууль зөрчсөн тухайн асуудлыг цэц өнөөдрийг хүртэл шийдсэн бол ийм байдал өнөөдөр энэ дотор орж иж ярихдаггүй байсан. Энэ үндсэн хуулийн цэц гал барихаас айд юм уу? Яад энэ дарга нараас цэрэгнээс үүрэг даалгавар өгд юм уу? Эсвэл ерөөсөө энэ ажлаа хийхгүй байгаа юм уу? Энэ байдлаас хамаарад өнөөдөр нэг ийм ойлгомжгүй байдал үүссэн. Одоо үүнээс хойш авилгатай тэмцэх газрын дарга нарыг бол дурын хүссэн үедээ өөрчлөх ийм эрх зүйн орчин нөхцөл бол бүрдэж эхэлж шүү. Тийм учраас энэ хуулийн юмн дээр бол энэ аль аль талдаа ойлголцоо нэг болгож явахгүй бол салаа утгатай бичигдсэн үгүүл бүрүүд чинь нэг хүн уншихаар өөрөөр уншдаг, нэг хуульч нь уншихаар өөрөөр уншдаг ийм байдлаас болж нэгдүгээр их маргаан үүсгэдэг. Ер нь бол инкул даргын их хурлын дэргэдэх 6 байгууллагатай жишиж яриад байх юм. Тийм юм байхгүй. Төр энэ хүмүүс аль байгууллага дээр хэнийг хэдэн жил ажиллуулах уу гэдгийг хуулиар тогтоодог. Тэр үндэсний статистикийн газрыг ямар байлгах нь аудит авилгатай тэмцэх газрын даргаыг ямар байлгах нь төрийнх нь өөрөг. Алийн улс төрөөс хараат байлгахын тулд улсын хурлын сонгуулиас циклээс салгаж авч үзэхийн тулд энэ 6 жил гэдэг юм чи орж ирсэн юм аа. Хуулийнхын үзэл баримтал дээр нь ч тэр асууж их хурлын гишүүд тухайн хилцүүлгийн үед асууж ярьж явсан юм нь ч тэр 2008-аас 12 оны тэр их хурлын үед хилцсэн хуулийнх нь түүхийн архив нь одоо энэ архив дотор байна. Ийм юмнуудыг үзэх ёстой юм билээ. За улсын хурлаар авилгатай тэмцэх газрын дарга болоод дэд даргаыг томилж байгаатай холбогдуулан авилгатай тэмцэх байгууллага анх Монголд үүссэн бас түүхээс энд хүргэе. Тэгэхээр улсын хурал 2006 онд авилгын эсрэг хуулийг шинчлэн баталж авилгатай тэмцэх газрыг байгуулсан байдаг. За авилгын эсрэг хуулийн дагуу Монгол улсад анх удаа авилгатай тэмцэх тусгай байгууллага болох одоо авилгатай тэмцэх газар байгуулагдаж 2007 оны 1-р сарын 11-ний өдрөөс эхлэн үйл ажиллагаагаа явуулж ирсэн ийм түүхтэй. Тэгэхээр авилгатай тэмцэх газар нь авилгын эсрэг олон нийтийг соён гэгэрүүлэх авилгаас урьдчилан сэргийлэх ийм үүрэгтэй байгууллага. За түүнээс гадна бас авилгын гэмт хэргийг илрүүлэх зорилгоор гүйцэтгэх ажил хэрэг бүртгэл мөрдөн байцаалт явуулдаг. За хөрөнгө орлогын мэдүүлгийг авч хянж шалгадаг ийм чиг үүрэг бүхий хараат бус бие даасан төрийн тусгай байгууллага гэж үздэг. Тэгэхээр авилгатай тэмцэх тухай хуулийг баталж авилгатай тэмцэх газрыг байгуулах цагаас ямар бартаатай замаар энэ байгууллага болоод энэ байгууллагад ажиллаж байгаа хүмүүс явах, тэнд ажиллаж байгаа хүмүүсийн ёс зүй, эр зориг ямар замыг туулах вэ гэдэг бодол тэр үед бас байсан гэдгийг өнөөдөр иргэн дурсаж байсан. За зарим гишүүдийн хувьд тухайн үед хуулийг баталж бас байгууллагыг үүсгэн байгуулж байсан гишүүдийн хувьд бол энэ талаар бас ярьж байлаа. Тэгэхээр өнөөдөр авилгатай тэмцэх газрын нэр хүнд нийгэмд унаж за авилгын индексээрээ Монгол улс урагшлахгүй байгаа гэд олон бас ийм сөрөг мэдээлэл, сөрөг статистикууд гарсаар байгаа. Улсын хурал 2016 онд авилгатай тэмцэх үндэсний хөтөлбөр гэж баталсан байдаг. За энэ хөтөлбөрийн хэрэгжилтийг дүгнэж үзэхэд
2017 онд гэхэд 32% хэрэгжилттэй байсан. За 2018 онд 38% биелэлттэй буюу маш одоо хангалтгүй байгаа гэдэг ийм баримтыг өнөөдөр улсын хурлын гишүүн инх хамгаалан хэлж байсан юм а. Нийт гишүүдийн өмнөөс аялын явц хамаарч агнаа. За тэгэхээр би хоёр их хурлын тогтоолыг тэгээд яг энэ тохимол дотроо бас нэг шинжээчдэр шинжилгээ юм судалгаа хийлгэсэн юм байна. Тэгээд шинжээчдийн дүгнэлт нь их аимшигтай дүгнэлт. Сэтгэл хэмжиглүүлсэн дүгнэлт байгаа юм л да. Монголын нийгэмд авилгал бүх төвшөнд нийгмийн амьдралын бараг бүх хүрээнд нэвтэрч өдөр тутмын хэвийн мэт үзэгдэл болсон. Авилгалыг хүссэн хүсээгүй хүлээн зөвшөөрсөн өөрөөр хэлбэл дөжирсэн байна гэж. Дөжирсэн байна. Тэгэхээр ингээд авилгал гэдэг бол үндсэндээ соёл болцсон байгаа байхгүй. Соёл болцсон. Энэ бол монголчуудын энэ Монгол төрийн хамгийн том эмгэнэл л дээ. Энэ авилгалын хор тавдар бол Монголын төрийг өдөр тутам идэж, хүчингү болгож, мөхсдүүлж ингэж байгаа. Энэ аимшигтай том хор тавдар. Тэгэхээр ер нь бол авилгалтай тэмцэх асуудал бол би зөвхөн авилгалтай тэмцэх газрын асуудал гэж үзэхгүй байгаа байхгүй. Энэ бол Монголын нийгэм тэр чигээрээ 3.2 сая иргэд өөрсдөө улс төрийн намууд, улс төрчид нь, улсын хурлын гишүүд нь өнөөдөр энэ төрийн алба, төрийн үйлчилгээний алба зүтгэж байгаа 190 мянган ажилчдын хүсэл эрмэлзэл, улс төрийн хүсэл эрмэлзэл зорилго байж аж монголчууд бид нар энэ авилгадаас ангижрах хэрэгтэй байна л гэж би ойлгоод байна. Тэгэхээр энэ нийгмийн ёс суртахууны дөрөйтөл авилгалын өсөлт хоёр бол хоорондоо хүн холбоотой байдаг гэж энэ судлаачид гаргасан байна. Тэгэхээр өнөөдөр манай Монголын нийгмийн ёс суртахууны дөрөйтөл ийм төвшөнд хүрсэн байж байгаа байхгүй. Авилгалын өсөлттэй гэж харьцуулж харахад. Өчигдөрхөн одоо улсын хурлын гишүүд ирээд шүү дээ. Авилгалтай тэмцэх газрын дарга нь орж ирээд 33 их найдын одоо хохирол үзүүлэх энэ хохирлыг улсын хурл нь өөрөө хууль батлаад өнгөрсөн 12-аас 16 оны улсын хурл нь хууль батлаад эдийн засгийн өршөөлийн үйлд хамрагдаад ингээд өнөөдөр энэ хэргийг шалах ямарч болцоогүй болгоцсон байна гэж. Монгол улсын ерөнхий прокурор энэ танхимд орж ирээд хэлжсэн. Шударгаас бол энэ танхимаас эхлэх ёстой гэж. Шударгаас энэ танхимаас эхлэх ёстой. Тийм учраас Монгол улсын их хурл, Монгол улсын хууль тогтоох байгууллага энэ шударгаасыг тогтооход энэ авилгалтай тэмцэхэд бол би улс төрийн манлайлал үзүүлж ажиллах хэрэгтэй юм. Одоо энэ дээр би ингээд та хараа сууж байна л. Жил бүхэн гэмт хэргийн улмаас авилгалын гэмт хэргийн улмаас Монгол улсад учирч байгаа хохирол одоо 2018 оны зөвхөн 2018 онд 663 тэрбум төгрөгийн хохирол учирсан байна. 663 тэрбум төгрөгийн хохирол. Гэтэл энэ хохирол 2017 онд 69 тэрбум байсан юм байна. Нэг хэн жилийн дотор 10 дахин нэмэгдэж байгаа байхгүй. Зөвхөн авилгалаас болж манай Монголын төрийн одоо үзэж байгаа хохирол бол 663 тэрбум болж байгаа. За энэ хамгаалал гишүүний асуултанд хариулъя. Монгол Улсын их хурлаас 2016 онд авилгалтай тэмцэх үндэсний хөтөлбөрийг баталж 2017 онд Монгол Улсын засгийн газраар авилгалтай тэмцэх үндэсний хөтөлбөрийг хэрэгжүүлэх ажлын төлөвлөгөөгөө батлуулсан юм билээ. За үндэсний хөтөлбөрт бол 11 зүйлийн зорилт төвшүүлсэн байлаа. Нийтээ 83 ажил үндэсний хөтөлбөрт төлөвлөсөн байсан баг. За үндэсний хөтөлбөрийн зорилт бол 11 зорилтын дотор бол энэ төрийг ил дод нээлттэй болгох, захимжуулах гэдэргээд энэ авилгынхаа энэ цар хүрээг хонох чиглэлээр бол нэлээд тодорхой асуудлууд бол төвшүүлсэн байл. За миний хувьд үзэж байгаа нь бол энэ 17-оос эхний үе шат бол 19 онд хэрэгжиж дуусна. Дараагийн үе шат бол 23 онд дуусна. Хоёр үе шатаар хэрэгжүүлэхээр төлөвлөгөө хөтөлбөр бол хоёр үе шатаар хэрэгжинэ. Төлөвлөгөө бол эхний үе шатны төлөвлөгөө бол эхний 17 оны бол тайлан гарсан байсан. Энээс үзэж танилцсан. За энэ инх болон гишүүн бол яагаад энэ төлөвлөгөөний биелэлт юм муу байна гэж үзэж байгаа асууж байгаа шиг байна. За яг одоо тодорхой шалтгаан нөхцөлийг бас миний би бас энэ ажлаа хүлээж аваад бас энэ авилгыг үндэсний хөтөлбөрийг хариуцсан ажлын алба авилгатай тэмцэх газар ажилтг юм бэл. Энэ хүмүүсээс бас тайлан мэдээ тодруулгыг авчиж бас эргээд хариулах боломжтой болох байхаа гэж бодож байна.
За авилгатай тэмцэх газрын шинээр томилогдсон дарга нар нийгмийн хүлээлтэд хүртэл ажиллаж чадахгүй бол энэ байгууллага татан буугдахад хүрнэ. За иргэд авилгатай тэмцэх газарт итгэхээ болсон ардчилсан үндсэн хуультай Монгол улсад хүний эрх зөрчигдөж байна, эрүүдэн шүүж байна гэж улсын хурлын гишүүн Оюун байр сууриа илэрхийлж байсан. За мөн эрүүгийн хуулийн концепцийг бүрэн дүүрэн ашиглаж үйл ажиллагаагаа явуулах хэрэгтэй гэдэг захиасыг бас улсын хурлын гишүүд авилгатай тэмцэх газрын шинээр томилогдож байгаа удирдлагуудад захиж байлаа. Түүнээс гадна төрийн үйл ажиллагааг нээлттэй болгох цахим шилжилт хийснээр төрийн хүнд суртал, авилгын асуудал буурах боломжтой юм шүү гэдгийг бас улсын хурлын гишүүн учрал онцолж тодорхой жишээ баримтуудыг дурдж байлаа. За ингээд их хурлын гишүүдийн байр суурийг үргэлжлүүлээ өргөж байна. Зүгээр ер нь одоо энэ авилгатай тэмцэх газрын даргаыг сольж байгаа асуудал бол өөрөө хууль зөрчиж байгаа гэдгийг бол би байнга хэлж байгаа. Энэний өмнө хэлцэх асуудал болоход үндсэн хууль дээр маргаантай байгаа үндсэн хуулийн цэцээр маргаантай байгаа учраас энэ асуудлыг хилцэхгүй гэд хойшлуулж исэн. Тэгээ одоо ингээд оруулж ирээд 3 дахь удаага болохоор оруулж ирээд болчт юм байна. Монгол оронд одоо ямар хууль үйлчлээд байна? Яг үнэ хэлэхэд энэ үндсэн хууль гэдэг юм ер нь одоо бидэнд хэрэгтэй юм уу хэрэггүй юм уу гэдэг асуудал өнөөдөр хөндөгдөж төрж байна л да. Үнэн дээр яг нэг үгүй хэлэх юм бол эн чи одоо нэг үзмжээр л яваад. Авилгатай тэмцэх газрын даргын түүхийг ингээд аваад үзвэл анхны дарга нь хүний нутагт одоо хорвоогийн мөнгөсийг үзүүлсэн. Дараагийнх нь шоронд орсон. Дараагийнх нь өргөдлөө өгсөн. Өнөөдрийнх нь төр хүчээр сольж байна. Яг ингээд энэ түүхийг аваад үзэх юм бол энд ямар нэгэн улс төрийн ашиг сонирхол харагдаад байгаа. Харагдаад байгаа. Ягаад гэвэл энэ байгууллагыг хуулийн хүрээд ажиллаа хийх бололцоог нь Монголын төр өөрөө хангаж өгч чадахгүй байна. Чадахгүй байна. Эрх ашигын зөрчлөөс болоод. Тийм учраас энэ байгууллагыг толгойж ажиллана гэдэг амаргүй ажил гэдгийг би ойлгож байна. Амаргүй ажил. Ямар нэгэн шахалт дарамт байгаад байгаа учраас л энэ хүмүүсүүдийг ямар нэгэн аргаар хэн нэгэн эрх мэдэлтэн зайлуулж дараагийнхаа ажлыг хийх гэж оролддог нь гин биш зан. Бүр ёс одоо бүр хууль болж хуурч байна гэж ингэж үзэж байна. Тийм учраас энийг бол бас нэг монголчууд бид нэр бодох ёстой. Би өчигдөр тэр нээлттэй сонсголыг бас ажигласан. Зүгээр одоо тэр инх чаргал даргын ярьж байгааг сонсоход бол авилгатай тэмцэх газрын дарга инх чаргалыг би муу ажилласан байна гэж хэлэх үндэс бол байхгүй юм байна гэж харсан. Холбогдох материалуудаа бодвол одоо дараагийнхаа даргад тэгээд энэ прокурор үнсэн аюулгүйдийн зөвлөлгээд холбогдох байгууллагуудад хүлээлгэж өгч байгаа юм билээ. Энэ асуудлыг тэр хүний тэр ярьсээрээс үүдсэн энэ асуудлуудыг бол бид нар нэгж хаардаж ажиллах болно шүү. Тийм учраас энэ дээр та нар нарийн нэгтнэмбай хандаарай гэж одоо би хэлхийг хүсэж байна. Ер нь цаашлаад одоо бид нар ингээд энэ нэг үндсэн хуулийн тухай, хуулийн тухай улсын их хурлаар ярихад бол ичмэр болж штэ, ичмэр болж байна. Ингээд ярихаар бол одоо юу гэдгийг манай мафийн төлөөлөл энэ одоо ингээд үхлээ хадлаа одоо нэгийг хамгаалаад ингээд явж ийн л гэж хэлнэ л дээ. Бид нарыг ойлгож байна. Тэгэхдээ бид нар чи бас нэг хууль ёс зарчим гэж нэг юм байх хэрэгтэй юм л да. Үнэхээр одоо бид нар нэг үндсэн хуультай, хуулинд захирагдаж амьдрах ёстой. Ийм нийгмийг одоо ингээд сонгоод авсан бол тэрэндээ л захирагдах ёстой. Хууль нь муу байж болно. А тэгтээ биелдэг хууль байх хэрэгтэй. Биелдэг хууль байх хэрэгтэй. А муу хуулийг засах үүрэг нь бол харин энэ парламентод байгаа л да. Мэдээж. Тийм болохоор бид нар одоо ингээд болохгүй бол энэ хуулиа өөрчилж засах тухай асуудал байна. А түүнээс биш цоошноор одоо ингээд бүр үндсэн хуульчаагаа зөрчилдсөн хуулийг оруулж ирээд ингээд энэ хуулийг зөрчдөг явдал бол энэ болохгүй шүү. Хэрвээ магадгүй та хоёр нийгмийн хүлээлтэнд хүрэхээр хэмжээнд сайн ажиллаж чадахгүй бол авилгатай тэмцэх газар бараг татан богдох байхаа. Яагаад гэвэл иргэд энэ байгууллагад итгэхээ байсан. Би авилгатай тэмцэх газрын өмнөх удирдлагууд гайхамшигтай сайн ажиллаж байсан гэдэгтээ санал нийлэхгүй байна. Би эсрэг саналтай. Ардчилсан ерөнхийлөгч Цахагийн элбэг дөржийн үед хүн амны хэрэгт зохиол бичиж түүндээ нэр бүхий хүмүүсийг хүчээр тоглуулж хэрэгт хилсээр ял тулган зандалчлан шүүсэн байх магадгүй юм нөхцөлөд л илэрч байна. Манайд бид нар ингээд мэдсэн ч мдээгүй юм шиг ингээд ажирахгүй яваад байгаа болохоос биш. Энэ ардчилсан үндсэн хуультай манайх шиг улсад энэ аимшигтай зүйл шүү. Хүний эрхийг ингэж зөрчинө гэдэг.
үндсэн хууль гэж яриад байгаа хүмүүс энэ дээр харин дуурах ёстой гэж би бодож байна. Нийгмийн гэрээний энэ эрхэм дээд баримтчгийн хамгийн чухал нь хүний эрх хэрэгжил шүү. Энийг их бодох ёстой. Хууль хяналтын байгууллагуудыг шүүхтээ нэг банк барьцаалж, стратегийн ордуудыг нь цөлмөж, төрийн 3 өндөрлөг нь аюулгүй зөвлөлийн өрөөн дээр хоорондоо ярьж чадахгүй бичгээр хоорондоо үг дамжуулж ярьжсэн ийм нөхцөл байдалд манай хууль хяналтын байгууллагууд орцсон байсан шүү. Энэ цаг мөчийг хизээч битгий мартаарай. Колумб шиг, Мексик шиг болох тэр зүйл рүү гулсан орцсон ийм нөхцөл байдал байсан. Нүүрсний 8-нд прокурорууд өөрсдөө орцсон. Яг улс төрийн нам шиг АТГ ажилтдаг болсон байсан шүү. Намрын чуулган нэгтгэхлээр л нэг хүний баривчлага, хаврын чуулган нэгтгэхлээр нэг хүний баривчлага, засгийн газар огцрох болохоор нэг хүний баривчлага. Нэг хүн оруулж ирнэ. Хүмүүст хэвлийн баг хурал хийн. Хэвлийн баг хурал хийснийхаа дараа хэрэгсэхгүй болгоно. Барин тавина. Баривчилсан хүнтэйгээ хоолнд орно. Яг үндэ авилгатай тэмцэх газар бол улс төрийн алиа салбартаа болсон байсан шүү. Ийм хариуцлагатай үед та хоёр томилогдож байгаа гэдгээ ойлгоорой. 30 эмийн хүүтэнд олон мянган иргэд цуглаж шудраг биш байна. Энэ тогтолцоонд итгэл алдарч байна гэдгээ илэрхийлсэн тэмцлийн үр дүнд бас та нар томилогдож байгаа гэдгийг хизээж үтгий мартаарай. Та нар энэ хүлээлтэнд хариулж чадахгүй бол дахиад та нар өөрчлөгдөн гэдгээ бас хизээж үтгий мартаарай. Тийм учраас одоо хугацаа бага байна. Нийгэмд нэг юм хариулт өгөх зүйл рүү итгэлтэй ажиллаарай. Хамгийн түрүүнд он сар өдөртөө тэр дуйлан тэргүүдээ барьж аваарай. Тэрнээс сургуулийн захирал барьж авч АТГ хөгийн юм дээр битгий бяр харуулаарай. Авилгатай тэмцэх газар гэдэг бол албан тушаалтнуудад тэмцэх ёстой байгууллага болохоос биш сургуулийн захирлыг барьдаг ажил бол тэр бол цагдаагийн ерхий газрын зүгээр одоо зөрчиж шалгах ийм одоо чиг үүрэг шүү. Энийг хизээч үтгий мартаарай гэж хэлхийг хүсэж байна. Тэр энэ хоёр залуу бол одоо нэлээд хүн цорилт шалгуурын дундуур л одоо явна. Хуулийн байгууллагуудыг эзэттэй болчихсон, эзэтийн төлөө ажилтдаг, зүтгэдэг гэсэн энэ хар нэрнээс салгахын тулд одоо тууштай сэтгэл гаргаж ажиллах ийм зайлшгүй шаардлага бий болж байна. За хоёр асуудал ярих гэсэн юм. Нэгдүгээр саяын 33 их найзтай холбоотой асуудал. Их хурлын дарга тухайн үед шийдвэр гаргасан байна. 2015 оны 8 сарын 11-ний өдөр яа харахгүй халахвчилж баахан халахвчтай ой тохиолдуулсан л гин. За өршөөх асуудал байлгүй л яг уу дотоорыг ил тод болох асуудал. Халахвчтайгаар энэ бондын мөнгийг эдж улсуудыг өршөөсөн. Яг энэ асуудлыг гаргаж ир шалгах ёстой. Өөр арга байхгүй. Одоо энэ шинээр томилогдож байгаа дарга нар болохоор энэ асуудал дээр онцгой анхаарад. Одоо энийг нууцын зэрэгэлтэй гэдэг юмнуудыг бүгдийг гаргамаар. Нууц гэхээр л нэг хитэн дарга нар өгсөд бүдэглээд хувилдаад идчихдэг мөнгөмийг л нуучдаг. Тэгээ дарга нар идж уусан болохоор нууцын зэрэгэлтэй болчдөг. Тэр өвтгийг л нууцыг ил болгочлаа шүү дээ. Одоо бүгдийн сайхан ил гаргаж ирж байгаад ялангуяа энэ бонд. Энэ бонд бол 2012-оос 16 онд ардчилсан намын хийсэн маш том болохай ловер хөрөнгө эзсэн асуудал шүү. Улсын эцсийн хөрөнгийг бүгдийн өрн тараа хийсэн. Монгол банкны нөөцийг шавхад дууссан. Дахиад завших шамжигдуулах юм олдохгүй болохоор нь бонд нэрээр гадаадаас богино хугацаатай өндөр хүүтэй зээл авч төсөл хөтөлбөр нэрийн дор эдэж уусан. Энэ асуудлаа хуулиар хүчингү болгуулсан. Энийг бол зайлшгүй шалгах шаардлагатай. За өмнөх удирдлагуудын хувьд бол бас сайн зүйлүүд байсан. Ялангуяа төрийн өндөр албан тушаалтын ерөнхий сайд, прокурорч бай. Одоо хууль бус үйлдэл хулгай хийх юм бол шоронгийн хаалга татчих болно шүү гэдгийг бас одоо анх удаа мэдрүүлсэн. Энэ бол том сургамж. Цаашдаа хүмүүс бас энийг бодож амьдрдаг болно. Энийг харин та нар цаашдаа одоо бас баллаа хийчих биш, баллуурдаа хийчих биш. Ийм зүйл дээр бол хатуу байх хэрэгтэй. Ялангуяа улс орныхын эрх ашваас урвсан хинч бай Монгол төрийн өмнө толгой удаадаг байх ёстой. Өнөөдөр их орныхын эрх ашигаас урвдаг улсууд зөндөө болчиход байна шүү дээ. Ялангуяа оюутлогоо дээр. Ийм хүнсүүд яадгүйгээ тэгэхээр хүчний байгууллагад хүнээ байршуулж хоног өнгөрөхийг боддог. Өөрийгөө аргалж байгаа боловч хизээ нэг цагт үр хүүхдүүд дээр нь ч гэсэн төр хаалга тогшоол очно.
Тийм учраас энэ улсын хорны эрх ашигаас урвсан хулгайч нар бол Монголд амьдрах орон зайгүй байх ёстой. Тэдэнд ямар нэг боломж олохгүй байх ёстой. Өнөөдөр энэ үүссэн хэрэгүүдээр та бүхэн очиод хэрвээ одоо энийг баллуурдах юм бол та бүгд ч том хар толб болно, улс төрийн золиос болно. Тийм учраас энэ эхлүүлсэн байгаа энэ хэрэгүүдийг бол одоо нэг тийш нь болох уу гэдгийг нийгэм бол харж байгаа гэдгийг та бүхэн анхаараарай. АТГ-ийн зарим хүмүүсүүд одоо тендерт оролцох, тендер хийж байгаа улсуудыг дуудаж дарамтлах ийм зүйл ажиглагдаж байгаа шүү. Энэ бол байж болохгүй зүйл. За ингээд улсын хурлын гишүүдийн олонхын саналаар авилгатай тэмцэх газрын шинэ удирдлагууд томилогдлоо. За авилгатай тэмцэх газрын дараагаар томилогдсон Даштава, эрх зүйч мэрэгжилтэй хууль зүйн ухааны магистр, за Хинтээ аймгийн цагдаагийн газарт эрүүгийн төлөөлөгчөөр ажлын гараагаа эхэлж байсан. Цагдаагийн ерхий газрын хилцээний дарга хууль сахиулахын их сургуулийн цагдаагийн сургуулийн захирал зэрэг албан тушаал хашиж байсан юм байна. Харин авилгатай тэмцэх газрын дэд даргаар сонгогдсон Бат сайхны хувьд цагдаагийн дээд сургуулийн хуульч эрх зүйч мэрэгчлэр төгссөн Орос улбаны улсын дотоод явдлын яамны удирдлагын актемд хууль зүйн ухааны докторийн зэрэг хамгаалсан. За 2007-оос 2016 оны хооронд авилгатай тэмцэх газарт хилцээний дарга, за дараа нь шүүхийн шийдвэр гүйцэтгэх ерхий газрын дэд даргаар ажиллаж байсан туршлагатай юм байна. За өнөөдрийн улсын хурлын нэгдсэн чуулганаар мөн харилцаа холбооны одоо тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах хэсэг тухай хэлэлцэж, түүнээс гадна ус бохирдуулсны төлбөртэй холбоотой одоо хуулийн хэлэлцүүлгийг хийж батллаа. За ус бохирдуулсны төлбөртэй холбоотой энэхүү хуулийн зохицуулалт дээр бол за ус бохирдуулсны төлбөрийн одоо орлогын 50%-ийг нь тухайн ус одоо цэвэржүүлэх байгууламжийн засвар үйлчлэгээ шинжилэл зэрэг зүйлд зайлшгүй зарцуулах шаардлагатай гэх зэрэг ийм зохицуулалтуудыг оруулж өгсөн байна. За дараагийн сэдв бид хүүхдийн хүчирхийлэлтэй холбоотой асуудлыг хөндөж байна. Тэгэхээр хүүхдийн хүчирхийлэлтэй холбоотой хэрэгүүд бас ойрын өдрүүдэд нэлээд их гарлаа. За ялангуяа одоо бага насны хүүхдүүд тэр дундаа одоо бага насны эмэгтэй хүүхдүүдтэй холбоотой бас ийм хүчирхийллийн хэрэгүүд гарч байгаа учраас нийгэмд бас дахиж анхаарлын төвд орж ирж байна. За Сэлэнг аймгийн Жавхлант суманд одоо хашаан дотроо тоглож байсан 9 орчим насны эмэгтэй хүүхэд алга болсон гэдэг ийм дуудлага тухайн одоо аймгийн онцгой байдлын ерхий газарт ирснээс хойш 13 хоног одоо эрлийн үйл ажиллагаа үргэлжилсэн. Түүнээс хойш бас охин хүчирхийлүүлсэн байж болцсошгүй ийм байдалтай олдсон гэдэг нь мэдээлэл бол нийгэмд бас нэлээд их цочроо үүсгэсэн. За өнгөрсөн өдрүүдэд түүнээс гадна хойд эцэг нь бас өөрийнхөө хүүхдүүдийг нэлээд их хүчирхийлж яргалж байсан гэдэг ийм тохиолдол гарсан. За хоёр хүүхэд нэг нь бол нэлээд олон гэмтэлтэй мяцаасал хагалгаанд орж байгаа бол бас нэг хүүхэд нь сэтгцэн эрүүл мэндийн үндэсний төвд эмчилүүлж байна гэдэг ийм мэдээлэл бас хэвлэлээр гарсан. Тэгэхээр манай сэтгүүлч хүний эрхийн үндэсний комиссийн даргатай бас уулзаж ярилцсан байна. Ер нь хүүхдийн хүчирхийлэлтэй холбоотой бас хүний эрхийн одоо илтгэлүүдэд ямар асуудлуудыг тусгаж байсан, хүүхд хэрвээ одоо хүчирхийлэлд өртөж эрхэн зөрчигдсөн тохиолдолд нийгэм яаж хүлээж авчаас тухайн хүүхдийг нийгэмшүүлэх дахиж одоо ийм хүчирхийлэлд өртөхгүй байх сэтгэл зүйн хувьд бол бас ямар дэмжлэг үзүүлж болох вэ гэдэг олон асуудлууд яригддаг. Энэ талаар ярилцлага авсныг одоо та бүхэн түргье. Нэг үеийг бодвол хамгийн анхаарал татсан асуудал энэ. Хүүхдийн эрхийн асуудал 17 онд манай 16 дугаар илтгэлтэй асуудал гаргад тавиад тэгээ манай сэтгүүлчд 10 сарын 16-нд нэг залуу шүүх шинжилгээний төв дээрээс сошиалар асуудал тавьснаас хойш энэ асуудал Монголын төрийн бүхэл анхааралд өртсөн. Би нэг хоёр талтай гэж ойлгож байгаа. Өнөөдөр ингээд гарч ирээд байгааг юу гэхдээ зэрэг урд нь нууц далд байсан асуудал манай сэтгүүлчд манай иргэд тайван сууж чадхаа байсан. Үйлдэл болгоныг гарч байгаа болгоныг олон нийтэд хүргэж жигшүүлэх юм үйлчлага явьж байгаа учраас тоон үзүүлэлтийн хувьд ч тэр бусд үзүүлэлтийн хувьд ч нэмэгдэж харагдаад байгаа юм. Зүгээр гагцхүү бас анхаарал татж байгаа асуудал байна. Ялангуяа одоо 9-өөс 11 насны 4 чимэгтэй хүүхэд алга болж штэ. Тийм ээ. Тэгээ энэ бол одоо бас энэ ямар үзэгдэл байна юу? Бас энэ дээр би бол энийг зүгээр нэг одоо тийм тохиолдлын асуудал гэж өнөөдрөөс эхлээд бодож чадахгүй байна. Энэ бас нэг л юм байна даа л гэж харж байгаа. Нөгөө талаар сэтгүүлчтэй нэг зүйлийг бүр хэлэхгүй бол болохгүй байна. Жишээлбэл одоо энэ 4 хүүхдийн чинь нэг одоо өртсөн хүүхэд нь энэ хэвлэл мэдээлэлээр болж гарч байгаа энэ бүх мэдээллүүдийг аваад сэтгцийн хувьд маш их байдалд орсон байна. Өнөөдөр бид энэ мэдээлэл гарангууд л бид холбогдох газруудаа одоо яаж явна, одоо юу болж байна гэдгийг асууж байнга ярьдаг юм шүү дээ. Гэтэл ийм байдал өнөөдөр одоо сонсогдож эхэлж байна шүү дээ. Тийм учраас бас нэг энийг жаахан нууцлж
асуудлыг арай нэг өөр онцгоос нь тавьж явахгүй бол эргээд нэг хүчирхийлүүлж охироод дараагаар нийгэмд амьдрахын аргагүй болтлоо охирдог тохиолдол монголчин цөөнгүй амтай бие бинийгээ мэддэг. Тийм учраас энэ дээр бол ер нь бас жаахан олон талаас нь анхаарах юм байна гэдэг нь эндээс харагдаж байгаа. За энэ хойд эцэгтэй зодуулдаг хүчирхийлдэг явдал бас нэг бараг нийгмийн үзэгдэл болох талдаа бий болж байгаа шүү. Манай судалгаанаас ч энэ харагддаг. Энэ юутай холбоотой байна гэхдээ зэрэг бас зарим эмэгтэйчүүдийн ер нь хүмүүсийн амьдралын боломжоос шалтгаалж байгаа. Мэдсээр байж тэгээд энэ байдлаас хагацж чаддгүй. Ягаад гэвэл зэрэг нөгөө хүчирхийлэгч маань бас тэргээ айлд цох хэмжээний орлого олдог, ам бүлээд хийж яадаг. Тэрнээс хагацчих юм бол тэрнээс долоондөр байдалд орох учраас ээж бол энтэй өөрөө цогцохоос гадна хүүхдүүдэд цогцохыг шаарддаг ийм үзэгдэл бол хаасаагүй байна. Энэ дээр бол одоо анхаарах хэрэгтэй нэг талаас. Нөгөө талаас монголчууд одоо хүүхэд зодж хүмүүжүүлдэг гэдэг нэг юм ярьдаг. Энэ худлаа шүү гэдгийг хэлмээр байна. Өөрөөр хэлбэл монгол хүн харахад зодж байгаа юм шиг, хүүхэд өөрт нь зодж байгаа юм шиг мэдрэмж төрүүлдэг болохоос биш, хайрын дотроо хална гадна дүр үзүүлдэг байсан байхгүй юу? Тэгэхээр одоо бол дүр үзүүлэхөөс жинхнээр яаж байгаа тэр нялх амтэн чинь тэр зодуур юм даахгүй шүү дээ. Одоо зүгээр миний үеийнхэн надаас дээш үеийнхэн ч юм уу надаас доош нэг 10-20 насныхан бодоод үзээрэй та нар. Аав ээж чинь хаяа нэг ажилласан баг. Тэгээ бүр нэг үг байдаг үстэй. Хамгийн их өвддөг юм ээжийн чимхэлт гэж тийм ээ. Тэгтээ зэрэг аав бол тэрнээс сүр үзүүлдэгтэй чөдөр барьдаг, суран бус барьдаг. Гэхдээ яагаад аавын тэр аимшигтай юм тэр хүнд үлдээг байна уу тэр өвдөгдөггүй байсан байхгүй. Ээж яг нэг жоохон тэгтээ юу гэсэн. Тэгтээ зэрэг тэр юмыг байсан юм шиг ойлгоод тэгтэр хүмүүс хүүхэд хүмүүжд юм шиг хүүхдийг айлгад юм шиг ингэж ойлгож энэ юмнаас салах хэрэгтэй байна. Дэлхийн өнөөдөр хоцрогдсон соёлын соёл уламжлалын өвөөсөө татгалзаж штеп. Араб ертөнц одоо олон газар энэ асуудал бол тавигч. Тэгэхээр бид нар ч гэсэн энэ дээр бодох цаг болсон. За хүүхэд гэр бүлийн хүчирхийлэлтэй холбоотойгоор улсын хурлын түвшинд хууль эрхцэн орчныг сайжруулах зорилгоор сүүлийн жилүүдэд нэлээд их хууль тогтоомж бас баталсан. За хүүхдэд зориулсан, хүүхэд хамгаалалт зориулсан төсвийн хэмжээг нэмэгдүүлж өгсөн гэд бас хийсэн ажлууд байгаа гэж үзэж байгаа. Гэхдээ үр дүн яагаад гарахгүй байна вэ гэдэг дээр байнга асуулт гарсаар байна. За хүүхдтэй холбоотой энэ хүчирхийлэл ямар нэгэн баримт жишээ гарч ирсэн тохиолдолд яригдаад өнгөрдөг байх уу? Одоо цаашид өөрийн хүүхд хамгааллыг яаж илүү сайжруулах вэ? Хүүхдийг одоо яаж эрхийг нь хамгаалах вэ гэдэг дээр бас хууль тогтоогчдын байр суурийг авсан байна. Одоо үзүүлье. Хүүхдийн эрхийг хамгаалах тухай хууль баталсан. Сая бас 16 онд бид нэр гэр бүлийн хүчирхийлэл тэмцэх тухай хууль баталсан. За мөн одоо бас энэ засгийн газрын үед бид нэр гэр бүл хүүхд залуучдын агентлаг байгуул зөвхөн тусдаа тийм урд нэрс хийж юм агентлаг байдаг. Гэр бүл хүүхд залуучдын асуудлыг эрхэлсэн агентлаг байгуулсан. Ингээд анхаарал байгаа юм л да. Гэтэл харамсалтай нь одоо ингээд бас асуудлууд гараад байгаа тийм. Тэгэхээр хуулийг хэрэгжүүлэх тийм үү төрийн бодлогыг шийдвэрийг хэрэгжүүлэх зохион байгуулах тал дээр жоохон бас алдаа дутагдал одоо юу гэдэг нь дунд доо шатанда гараад байгаа юм болов уу. За дээрэс нь одоо нөгөө тэр эцэг эхчүүдийн анхаарал халамж бас жоохон суларсан тал байд юм болов уу. Гэт олон талаас нь харах хэрэгтэй байна. Мөн одоо юу гэдгийг нөгөө хуулийг хэрэгжүүлэх зохион байгуулах тал дээр бид анхаарахаас гадна дахиад одоо бид нэ энэ иргэдийнхээ эрх зүйн боловсролыг дэвшлүүлэх тийм үү. Эрхээ мэддэг, үүргээ биелүүлж чаддаг байх хэвээр. Эрхээ мэддэг хүн тийм үү. Эргээд хүний эрхийг зөрчихгүй байх. Эргээд ингээд тийм үү. Эрхээ мэддэг, үүргээ биелүүлдэг хүн хууль зөрчих юм бол ямар хариуцлага хүлээдгийг мэддэг байх юм бол энэ хэмжээгээрээ хуулийг зөрчихгүй байх тийм үү. Эрхээ зөрчүүлэхгүй байх. Өөрийнхөө эрхийг өөрөө хохирохгүй байх. Мөн нөгөө талаасаа үүргээ хэтрүүлээд гэдэг юм уу те. Хуулийг мэдэхгүйс болж өөрөө асуудал холбогдохгүй байх гэдэг тал дээр анхаарах хэрэгтэй. Өөрөөр хэлэх юм бол одоо бүх нийтийн эрх зүйн боловсрал одоо эрх зүй тийм үү боловсролыг дээшлэх тал дээр анхаарах хэрэгтэй байна. Гэр бүлийн хүчирхийлэл тэмцэх хууль бол маш хатуу хариуцлагатай болцсон. Одоо хүүхдэд анхаарал тавиагүй. За гэр бүлийн хүчирхийлэл үйлдсэн. За гэр бүлийн хүчирхийлэл үйлдэж байгаад хажууд нь тийм хөндлөнгөөс ингээд харсан, анзаарсан. Мөн одоо гэр бүлийн хүчирхийлэх үйлдэх орчин нөхцөлийг бий болгосон. За мөн одоо тийм гэр бүлийн хүчирхийлэх үйлдэхгүй байх орчин нөхцөлийг бий болгох талд анхаараагүй гэх мэт маш олон одоо нарийн тодорхой зохицуултуудыг гэр бүлийн хүчирхийллийн хуулинд оруулсан.
одоо авгаа нөхөр хоёр хэрэлдэх юм бол 90 мууийн хооронд илжиг бүүж ороод гэдэг хүмүүс нүдэн анаа чихлээд таглаа явждаг. Арталт нь одоо нөхөр ихнэрээ дээрлэхэд үлддэг ийм байдал байдаг гэсэн бол одоо харсан хүн нүдэн анаа чихээ таглаа явах юм бол эрүүгийн хуулийн хариуцлага хүлээдэг байх юм заалттай болсон. За хүүхэд гэр бүлийн хүчирхийллийг одоо багасгахын тулд хүүхэд гэр бүлийн хүчирхийлэл нийгэмд гарахгүй байхын тулд одоогийн хууль эрх зүйн хүрээндээ иргэдийн бас эрх зүйн боловсролыг илүү дээшлүүлэх шаардлагатай байна гэдэг тал дээр гишүүдийн хүү байр сууриа илэрхийлж байна. За зарим гишүүдийн хувьд бол яг энэ хүчирхийлэлтэй холбоотой сэдвээр одоо нээлттэй сонсгол бас зохион байгуулах хэрэгтэй гэдэг ийм байр суурь илэрхийлж байсан. Улсын хурлд сонгогдсон одоо ажиллаж байгаа улсын хурлын эмэгтэй гишүүдийн хувьд бас хүүхэд гэр бүлийн хүчирхийллийн тал дээр дуу хоолойгоо илүү их одоо гаргаж цааш ажиллах болно гэдгийг бас энэгээр хэлж байсан байна. Тойм хөтөлбөр үргэлжилж байна үзэгчтэй. За анхаарлаа хандуулж байгаад баярлалаа. Дэлхийн хэвлэлийн эрх чөлөөний өдөр маргааш тохионо. За энэ өдрөөр сэтгүүлчдийн эрх, хэвлэлийн нийтлэг эрх чөлөөгээд нэлээд өргөн хүрээний асуудлыг хамардаг. За дэлхийн хэвлэлийн эрх чөлөөний одоо өдрийн өмнөх энэ өдөр Монголын хэвлэлийн хүрээлэн за сэтгүүлчдийн дунд сэтгүүлчдийн үйл ажиллагаагаа явуулж байгаа эрх хууль эрх зүйн орчин, за мөн цалин хангамж гээд орчин нөхцөлийн талаар нэлээд өргөн ийм судалгаа явуулсан. Судалгааныхаа дүнг өнөөдөр танилцуулсан юм. Тэгэхээр судалгаанд Улаанбаатар хот болоод одоо орон нутагт үйл ажиллагаа явуулж байгаа орон нутгийн 19 аймгийн нийтдээ 1000 гаруй ийм сэтгүүлчид хамрагдсан байна. Түүнээс сэтгүүлчдээс гадна бас 260 орчим хэвлэл мэдээллийн хэрэгсэл энэхүү судалгаанд хамрагдаж өөрсдийнхөө нөхцөл байдлын талаар одоо мэдээлэл өгсөн байна. Тэгэхээр судалгааны дүнгээс бас тоймлж хүргэе. Хэвлэл мэдээллийн салбарт ажиллаж байгаа ажиллагчдын одоо 7 хоногийн ажиллагчид нийтдээ 7 хоногийн одоо 6-ад нь ажилдгаа гэдэг ийм дүн гарсан байна. Хэвлэл мэдээллийн салбарын өдөрт дунджаар 9 цагийг ажилдаа зарцуулдаг. Энэ нь 7 хоногт одоо 1 цаг буюу 6.5 өдөр болж байгаа юм. За мөн нэг ажилтнанд ноогдох сарын дундаж цалин улсын дунджаас 300 мянган төгрөгөөр бага байдаг байна. За үүнээс гадна 11% нийгмийн болон эрүүл мэндийн даатгалд хамрагддаггүй гэсэн ийм дүн гарсан байгаа юм а. За сэтгүүлчдийн хувьд бол нийтээр амрах баяр ёслолын өдрүүдэд ажилласан хөлсөө нөхөж авдаггүй. За нийтээр амрах баяр ёслолын өдрүүдэд ажилласан бол тухайн өдрийн хөдөлмөрийн хөлсийг 2 дахин нэмэгдүүлж олгох ийм хуулийн зохицуулалт үйлчилж байгаа. За гэхдээ бодит байдал дээр одоо сэтгүүлчдийн 56% нь амралтаа биеэр нөхөж идлээгүй, заман одоо 71% цалингаа нөхөж аваагүй гэдэг ийм дүн одоо судалгааны үр дүнд гарсан байгаа юм а. За мөн сэтгүүлчдийн 63% нь цалингаас гадна нэмэлт урамшуулал огт авахгүйгээр ажилдгаа гэж хариулсан байна. Ингээд та бүхэнд судалгаан дээр ажилласан хэвлэлийн үрүүлэнгийн судлаачийн ярилцлагыг хүргэж байна. Сэтгүүлчдийн дунд хэвлэл мэдээллийн ажилчдын дунд хөндөгдөж байгаа асуудал гэх юм бол тэдний ажиллах цаг нь дунджаар 9.1 цаг гэж гарч байгаа. 7 хоног 52 цаг. За энэ нь бол жирийн одоо хуулийнхаа дагуу бол 12 цагаар илүү ажиллаж байгаа. Дээр нь юуны илүү цагийн нэмэгдэл хөлс ерөөсөө авдаггүй нэг хувь бичилж байгаа. Тэгээ цалин өсний тухайд бол дунджаар 664 мянган төгрөгийн цалин. Энэ нь бол үндэсний статистикийн хорооноос гаргасан 2018 оны 1-р хэлбэрт гаргасан үндэсний юуны одоо цалингийн доод хэмжээтэй бас мөн бага байгаа. 900 мянган төгрөгийн зөрөө гарсан. За сүүлийн жилүүдэд хөдөлмөрийн хөлсний доод хэмжээ болоод төрийн албанд ажиллаж байгаа ажилтан албаагчдын цалин хөлс тодорхой хэмжээд нэмэгдэж байсан боловч хэвлэл мэдээллийн салбарт ажиллаж байгаа одоо уран бүтээлчид, инженер техникийн ажилтнууд болоод энэ салбарт харьяалагддаг хүмүүсийн цалин нэмэгдээгүй. Одоо түүнээс тэр бүхэл одоо улсын дундаж цалингаас 300 орчим мянгаар бага байна гэдэг ийм судалгааны дүн гарсан байна. За энэ бол хэвлэлийн эрх чөлөө тэр дундаа хэвлэлийн салбарын бие даасан одоо хараат бус байдалд бас нэлээд их өргөөр үзүүлж болох ийм одоо судалгааны дүн харагдсан гэдгийг бол хэлж байгаа юм. Эндээс харахад хэвлэл мэдээллийн салбарын ажилтнуудын бас хөдөлмөрийн эрхийг хамгаалдаг мэргэжлийн байгууллагуудыг цаашид үүсгэн байгуулах шаардлагатай гэдг нь харагдсан гэдгийг онцолж байлаа. За судалгаанд оролцогчдын 70 гаруй хувь нь үйлдвэрчний эвлэлтэй болохыг дэмжиж байгаа гэдгийг бас илэрхийлж байсан байна. За хэрвээ үйлдвэрчний эвлэл болоод сэтгүүлчдийн эрх ашигыг хамгаалдаг байгуулагдсан тохиолдолд гишүүнээр элцэж ороход бэлэн байгаа гэдгийг ч бас 50 гаруй хувь нь одоо хариулсан байна. Ингээд маргааш 5 дугаар сарын 3-ны өдөр дэлхийн хэвлэлийн эрх чөлөөний өдөр тохионо. Тэгэхээр дэлхийн хэвлэлийн эрх чөлөөний өдрөөр бас сэтгүүлчдийн одоо хэвлэл нийтлэг үг хэлэх эрх чөлөө ер нь хэвлэл мэдээллийн байгууллагуудын эрх чөлөө бас ямар байх вэ гэдэг тал дээр нэлээд өргөн хилцүүлэг үйл ажиллагаанууд бас маргааш явагдана. Та бүхэнд цаг тухайд нь бид үзүүлэх болно. Ингээд анхаарлаа хандуулж байгаад баярлалаа. Одоо бид та бүхэн дэлхийн томоохон хотуудын цаг агаарын мэдээг хүргэх болно.
За анхаарлаа хандуулж аваад баярлалаа. Тойм хөтөлбөрийг манай орчуулагч редактор Ариун Чимээг үргэлжлүүлж байна. Олон улсад хүрсэн үйл явдлуудаас та бүхэн түргэнэ. Арай минь. Арай минь түргэе. За тойм тайлбар хөтөлбөрт Америк нэгдсэн улсын засаг захиргаанаас гаргаж байгаа 20 арга хэмжээтэй холбоотой сэдв мөн одоо Америк нэгдсэн улсын улс төрд хамгийн их анхаарал татж байгаа 2016 оны ерөнхийлөгчийн сонгуульд гадны нөлөө орсон уу үгүй юу гэдэгтэй холбоотой энэ хоёр сэдвийг онцолж байна. За Хятад, Япон, Турк зэрэг 7 улсыг Америк нэгдсэн улсын хоригт хамаарахгүйгээр Иран улсаас газрын тос импортоор авахыг зөвшөөрч байсан Вашингтоны онцгой эрх өнөөдрөөс цуцлагдж байна. За өнгөрсөн оны 11-р сард Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трампын засаг захиргаа Ирантай байгуулсан 2015 оны цөмийн гэрээнээс гарч улмаар одоо улс орнуудыг Иран улсаас газрын тос импортлохыг хориглосон. Гэхдээ Вашингтон 7 улс нэг газар нутгийг Ираны газрын тоснос хамааралтай байдлаа арилгах мөн одоо газрын тосны өөр их усүртэй болоход нь 180 хоногийн буюу одоо 6 сарын хугацааг өгсөн. Энэ хугацаанд эдгээр улс орнууд газрын тосны эрчим хүчний их усүрээ өөр одоо улс орнуудаас олох орлуулах энэ одоо цаг хугацааг олгох үүднээс бол одоо ийм хугацааг өгсөн. За өнгөрсөн сард Америк нэгдсэн улсын төрийн нарийн бичгийн дарга Майк Помпео Вашингтоны Хятад, Япон, Турк зэрэг 7 улс болоод Тайван аралд олгож байсан энэхүү онцгой эрхийн хугацаа дуусгар болж байгааг мэдэгдсэн. За Трампын засаг захиргаа одоо улс орнуудыг Иранаас авч байгаа газрын тосны импортоо бүр мөсөн зогсоохыг шаардаж за 20 арга хэмжээ одоо Иранаас гадны газрын тос худалдан авч байгаа олон улсын компаниудад шууд нөлөөлнө гэдгийг бол анхааруулж байна. За Япон улсын хувьд одоогоор Вашингтоноос өгсөн 6 сарын хугацаанд Иранаас авдаг газрын тосны импортоо зогсоосон гэдгийг аль биесээр мэдэгдэж байна. Харин одоо Ираны газрын тосны хамгийн том хэрэглэгчдийн нэг Хятад улс мөн одоо Турк зэрэг улс орнуудын хувьд бол Америк нэгдсэн улсын энэ шийдвэртээ санал нийлэхгүй байгаагийн зэрэгцээгээр Иранаас түүхий газрын тос авахаа ойрын үед бол зогсоох төлөвгүй байна гэж шинжээчид одоо эдгээр улс орнуудын эрчим хүчний салбарт хийсэн судалгааны үр дүнг бол танилцуулж байна. За олон улсын зах зээл дээр Ираны одоо газрын тосны нийлүүлэлтийг бууруулах нь түүхий газрын тосны ханшийг өсгөж магадгүй юм нөхцөл байдал үүсэж байна. За Америк нэгдсэн улс бол одоо газрын тосны зах зээл дэх нийлүүлэлтийг бууруулахгүй ер нь бол тогтвортой байлгахын тулд Саудын Араб болон Арабын нэгдсэн Эмираттэй хамтарч ажиллаж байгаа гэдэг байр суурьтай байна. За Америк нэгдсэн улс Ираны газрын тосны эсрэг хоригоо чангатгахтай зэрэгцээд Тегеранд газрын тос байгалийнхын олон улсын үсгэлэн өчигдөр нээгдлээ. Ойрогт орнуудын бүс нутагта хамгийн том тооцогддог Ираны газрын тосны жил тутмын энэхүү үзэсгэлэнд дэлхийн 1000 гаруй компани оролцож байна. Гэхдээ энэ тоо бол одоо өнгөрсөн оны үзүүлэлтээс 30 гаруй хувиар буурсан ийм тоо. За гадны олон компани Америк нэгдсэн улс Ирантай холбоотой одоо эрчим хүчний салбарт нь хориг хэрэгжүүлээд улам чангалаад байгаа учраас одоо Ираны жил тутмын энэхүү үзэсгэлэнд оролцохоос энэ жилийн хувьд бол зайлсхийх хандлага ажиглагдсан байна. За гэхдээ Ираны газрын тосны сайд Америк нэгдсэн улс 20 арга хэмжээ тавиад Ираны газрын тосны экспортыг бүр мөсөн зогсооно гэж харж байна. Гэхдээ энэ бол ташаа ойлголт. Яг одоо газар дээрээ бол Иран улс газрын тосны экспортоо бууруулахгүй. Улс орнууд газрын тосыг хүлээж авч болох үеч одоо улс төрийн хэрэгсэл болгож ашиглаж чаддаг. Ийм учраас одоо Тегеранд боломж бий гэж итгэлтэй байр суурийг илэрхийлж байна. За Америк нэгдсэн улс Ираны эсрэг хоригоо өнгөрсөн оны сүүлээр цэргэн тогтоосноос хойш Ираны түүхий газрын тосны экспорт өмнөх жилийнхээс огцон буурсан гэж одоо зах зээлийн шинжээчид дүгнэлт гаргаж байна. За Америк нэгдсэн улс Ираныг бүс нутагтаа нөлөөгөө бэхжүүлж, алан ядагч байгууллагуудыг санхүүжүүлж, дэмжихийн зэрэгцээ ойрогт орнуудын бүс нутаг дах одоо Америкийн холбоотон улс орнуудын аюулгүй байдалд аюул занал учруулж болох хойц одоо алхмуудыг хийж байна. Тухайлбал одоо баллистик пуужингийн хөтөлбөрийг хэрэгжүүлж байна гэж үзээд 2015 онд одоо Ирантай байгуулсан олон улсын гэрээнээс гарсан. За хэрвээ Иран алан хятагчдыг санхүүжүүлэхэд зогсоож гэрээний заалтыг өөрчлөхгүй бол энэ гэрээнд бол эргэж орохгүй гэдэг ийм байр суурьтай байна. Харин Иран улсын хувьд бол цөмийн гэрээнээс гарна гэдгээ хариу илэрхийлсэн байгаа. Хэрвээ гарвал Иран улс цөмийн хөтөлбөрөөр эргээд сэргээх эрсдэл бий болно. Гэхдээ одоо гэрээнээс гарсан ашигтай юу үгүй юу гэдгээ судалж байх шиг байна гэж ажиглагчид одоо Ираны байр суурьнд бас дүгнэлт хийж байна. За гэрээнд оролцогч бусад талуудын хувьд бол Тегераны энэ гэрээг хүчин төгөлдөр цаашид хэрэгжүүлэх юм сонирхолтой байгаа. Учир нь энэ гэрээнд Иран Америк нэгдсэн улсаас гадна нэгдсэн үндэсний байгууллагын аюулгүй зөвлөлийн
цөмийн зэвсэгтэй байнгын 5 гишүүн буюу Оросын холбооны улс, Бүгд найрамдах ард улс, Британи, Франц, үүн дээр нэмэх нь Герман гэсэн энэ одоо дэлхийн том хүчирхэг 6 улстай бол 90 улсын цөмийн гэрээг байгуулсан. За Ираны хувьд бол цөмийн хөтөлбөрөөр зарцаах, хариуд нь олон улсын эдийн засгийн хориг арга хэмжээг цуцлана гэдэг нөхцөлтөөгөөр P5 гэж нэрлэгдэж байгаа одоо нэгдсэн үндэсний байгууллагын цөмийн зэвсэгтэй 5 гишүүн орон нэмэх нь Герман гэсэн энэ одоо дэлхийн хүчирхэг улс орнуудтай гэрээ байгуулснаас хойш 2016 оноос одоо тус улсын эдийн засаг 12.3% өссөн юм үзүүлэлт бол гарсан. За Ираны дотоодын нийт бүтээгдэхүүнийг ингэж хурдан өсгөхөд гол нөлөөлсөн худалдаа бол одоо яа харахгүй газрын тос болоод байгалийн эхийн экспорт нийцэлсэн. За тус улсын хувьд бол 2018 оны ихээр өдөрт 3.8 сая баррель газрын тос олборлсон байна. Үүний 2.3 сая баррелийг нь гадаад зах зээлд буюу экспортод гаргаж байсан байнамаа. За тус улсын газрын тосыг импортлох гол орнууд нь бол Хятад, Энэтхэг, Япон, Өмнөд Солонгос, Турк, Грек, Итали гэх мэт ийм улс орнууд байгаа. За Иранаас газрын тосны худалдааг хамгийн их хийдэг Европын холбооны улс орнуудын хувьд бол одоо Ирантай байгуулсан энэ гэрээг цаашид хүчин төгөлдөр аль болох урт хугацаанд хэрэгжүүлэх нь зүйтэй гэдэг юм байр суурьтай байна. Яагаад гэхээр 2015 онд цөмийн зэвсэгтэй 5 гүрэн Германтай нийлээд энэ 6 улс одоо Ираны цөмийн хөтөлбөрийг зарцааж хариуд нь хоргийг одоо зогсооно гэсэн нөхцөлтөөр байгуулсан энэ гэрээний үр дүнд олон улсын хориг арга хэмжээ цуцлагдсны дараа бол одоо Европын холбооны томоохон эдийн засгууд Ираны газрын тосыг худалдаж авах одоо томоохон хэмжээний гэрээ хэлэлцээрүүдийг байгуулж их хэмжээний хөрөнгө оруулалтыг Иран улсын газрын тос байгалийн эхийн салбарт оруулсан байгаа. Тэгэхээр Америкийн нэгдсэн улс гэрээнээс гарсны дараа энэ гэрээ хэрвээ одоо хүчингүй болох юм нөхцөл байдал үүсэх юм бол Европын холбооны том эдийн засгуудад хохиролтой тусна. Тийм учраас эдгээр улс орнуудын хувьд бол Иран улс болоод Хятад, Орос гэсэн эдгээр одоо гэрээнд оролцогч бусад талуудтай ярилцаад Америкийн нэгдсэн улсыг эдийн засгийн хориг арга хэмжээнд хамаарахгүй байдлаар Иран улстай газрын тосны худалдаа наймаа хийх ийм одоо механизмыг бас эрэлхийлж байна. Энэ ч үүднээсээ өнгөрсөн онд Иран улстай Европын холбооны зарим улс орнууд бас Америкийн нэгдсэн улсын хоригоос гадуур газрын тосны наймаа хийх үүднээс за мөнгөн гуйлгыг бол одоо тусдаа механизмаар хийх юм одоо бүтцийг бүрдүүлэхээр тохиролцоонд хүрсэн. За энэ зүйлийг бол одоо ойрын үед ажил хэрэг болох нь зүйтэй гэдэг байр суурийг бол Европын холбооны улс орнууд илэрхийлж байна. За Америкийн нэгдсэн улсын хууль зүйн сайд Уильям Барр ерөнхийлөгч Дональд Трамп хууль зөрчсөн гэх нотлогоо олдоогүй гэдэг өөрийн дүгнэлтэд хамгаалсаар байна. За Уильям Баррын хувьд бол тусгай прокурор Роберт Мюллерийн 4-р сарын 18-нд дүгнсэн тайлангийн одоо өөрийн дүгнэлтийг Конгресст танилцуулснаас хойш анх удаа Конгрессийн сонсголд өчигдөр оролцлоо. За арчилсан намынхан тэргүүтээ улс төрчид хууль зүйн сайдаа тусгай прокурор Мюллерийн тайланг дутуу дүгнсэн ерөнхийлөгчийн хууль зөрчсөн үйлдэлийг хаацайллаа гэж ингэж буруутгаж үзэж байгаа. Иймд тэрээр одоо тусгай прокурорын 2016 оны ерөнхийлөгчийн сонгуульд гадны нөлөө орсон эсгэд хийсэн мөрдөн шалгалтын тайлангаас ерөнхийлөгч хууль зөрчсөн, өөрөөр хэлбэл ерөнхийлөгчийн сонгуулийн дүнг өөртөө ашигтайгаар эргүүлэхийн тулд Оростой хамтарсан гэж үзэхээр одоо нотлохоо баримт байгаагүй гэдэг тайлбарыг хийсээр байна. За Америкийн нэгдсэн улсын тусгай прокурор Роберт Мюллер 2016 оны ерөнхийлөгчийн сонгуульд Трампын одоо сонгуулийн штабынхан мөн одоо ойрын туслахууд зөвлөхүүд нь Оростой ямар нэгэн байдлаар одоо харилцсан Оросын нөлөөг сонгуульд оруулсан эсхийг тогтоохоор мөрдөн шалгах ажиллагааг явуулсан. Ингээд одоо мөрдөн шалгалтын тайлангаа гаргахдаа ерөнхийлөгч Оросын холбооны улстай ямар нэгэн байдлаар бол хуйлдаагүй сонгуулийн үр дүнд Оросын холбооны улсын нөлөө байна гэж үзэх нотлогоо баримт бол олдоогүй гэдэг ийм дүгнэлттэй гарсан. Үүнд нь хууль зүйн сайд өөрийн дүн шинжилгээг хийгээд уг тайланд бол одоо сонгуульд гадны нөлөө орсон гэж үзэх хавтас тэрэг үүсгэхээр хангалттай нотлохоо баримт бол байхгүй байна гэдэг 4 хуудас дүгнэлтийг Конгресст өнгөрсөн сард танилцуулсан. За гэвч одоо тус улсын сөрөг хүчний арчилсан намынхан хууль зүйн сайд Уильям Баррыг ерөнхийлөгчийг хамгаалах зорилгоор тайланд одоо буруу дүгнэлт зориудаар гаргасан гэж ингэж сэжиглэж үзэж байна. За түүнчлэн энэ сарын сүүл гэхэд Конгрессийн сонсголт тусгай прокурор Роберт Мюллерийг оролцуулахыг бас арчилсан намынхан шаардаж байгаа. Харин өнөөдөр Конгрессийн хууль зүйн хорооны сонсголт хууль зүйн сайд Уильям Барр оролцохоос татгалзсан.
За гэхдээ энэ сарын сүүлээр тэрээр бас Конгрессийн дараагийн шатны сонсголд оролцож хууль зүйн салбарынханд хариулт өгөх байхаа гэж өрнөдийн хэвлэлүүд бол одоо таамаглаж мэдээлж байна. Ер нь бол Америкийн сөрөг хүчнийхэн хууль зүйн сайд ерөнхийлөгчийг хамгаалсан хаацалсан байдлаар энэ асуудалд бол хандж байна. Ерөнхийлөгч Дональд Трамп өөрийнх нь одоо ерөнхийлөгчийн бүрэн эрхийг зогсоох эрсдэлтэй гэдэг үүднээс мөрдөн шалгалтын ажилд хөндлөнгөөс нөлөөлсөн байж болзошгүй гэж сэжиглэж байгаа. Мөн энэ үеэр одоо тусгай прокурор Роберт Мюллер хууль зүйн сайд баард одоо захидал илгээсэн байгаа. За энэ захидлын агуулгад бас олон улс нэлээд анхаарал хандуулж байна. За энэ захидалд Мюллер бол одоо хууль зүйн сайд баарын тайланд хийсэн дүгнэлт тайлангийн агуулгыг бүрэн гаргаж чадаагүй, мөрдөн шалгалтын дүнд олдсон мэдээ материалын бүрэн агуулгыг дүгнэж чадаагүйгээс иргэд олон нийт болоод сөрөг хүчнийхэн мөрдөн шалгалтын үр дүнд эргэлзэж байгаа тухай бичсэн юм байна. Өөрөөр хэлбэл тусгай прокурор өөрийнх нь тайланд хийсэн хууль зүйн сайдынхаа дүгнэлтэнд эргэлзэж байгаагаа одоо улс төрийн хүрээнд илэрхийлж байна. За хэрвээ Америкийн нэгдсэн улсын улс төр дөрнөж байгаа хууль эрх зүйн хүрээнд дөрнөж байгаа энэ үйл явц цаашид ерөнхийлөгчийн эсрэг чиглэх хандлагатай юм болж ирэх юм бол Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трампад сөрөг хүчний намаас мөн одоо хууль эрх зүйн хүрээнд импичмент олгох асуудлыг бас гаргаж ирэх юм үндслэл яригдах учраас Америкийн нэгдсэн улсын засаг захиргаа бол энэ одоо асуудал дээр бол нэлээд чамбаа хандж байна. За Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгчийн хувьд бол ер нь сонгуулийн үйл явцад ямар нэгэн байдлаар хөндлөнгөөс оролцох тийм үйлдэл гаргаагүй, хууль зөрчөөгүй гэдэг байр суурьтай байгаа. Энэ байр сууриа бол маш удаан хугацаанд хадгалж байна. Оросын холбооны буруутгагдж байгаа нөгөө тал Оросын холбооны улсын хувьд бол анх л одоо арчилсан намынхны гаргаж ирсэн энэ асуудалд байр сууриа хилжүүлсэн тэр байр сууриа өнөөдрийг болт хатгалж байгаа. За Оросын хувьд бол Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгчийн сонгуульд ямар нэгэн байдлаар хөндлөнгийн нөлөө үзүүлээгүй, оролцоогүй. За Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трамп болоод түүний багийнхантай одоо сонгуулийн үр дүнд нөлөөлөх зорилгоор ямар нэгэн байдлаар хамтарч ажиллаагүй гэдэг ийм байр суурийг хадгалж байгаа. За ер нь Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгчийн сонгуульд Оросын холбооны улсын хөндлөнгийн нөлөө орсон гэдэг хууль эрх зүйн хүрээнд олдсон ийм баримт нотлохоо байхгүй байгаа учраас бол одоо Оросын холбооны улсыг бол буруутгах бас аргагүй гэдгийг олон улсын шинжээчид энд тэмдэглэж байна. За Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгчийн сонгуулийн штабт ажиллаж байсан багийнхан за мөн одоо ерөнхийлөгчийн хүргэн зөвлөх нар одоо сонгуулийн үеэр Оросын холбооны улсын албаны хүмүүстэй ялангуяа Америкийн нэгдсэн улсад суугаа Оросын холбооны улсын элчин сайдтай уулзсан гэдэг ийм баримт нотлогоо бол зарим хэвлэлүүдээр гаргаж ирсэн. Гэхдээ энэ уулзалт бол сонгуульд нөлөөлөхтэй холбоогүй. Бизнес ажил хэргийн ийм уулзалтууд байсан гэдэг ийм зүйлийг бас хуулийн хүрээнд ярьж байгаа. За Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгчийн хувьд бол өмнө нь бас энэ хэрэгтэй холбоотой, энэ мөрдөн шалгалтыг явуулахтай холбоотой хуулийн байгууллагын өндөр албан тушаалтнуудыг халах мөн одоо энэ үйл явдалд хамгийн их ач холбогдол өгсөн хүмүүсийг За энэ асуудалд хамгийн их нөлөө үзүүлэхүйц энэ хүмүүсийг бас ажлаас нь халах зэрэгт хөндлөнгөөс нөлөө үзүүлсэн байх одоо бас үндэслэлтэй гэдэг үүднээс тусгай прокурорын хувьд бол мөрдөн шалгалтанд энэ асуудлыг бас шалгасан. Гэхдээ үүнд одоо ерөнхийлөгч буруутай гэдэг нотлогоо бол хараахан байгаагүй, нотлох баримт бол хараахан олдоогүй гэдэг ийм дүгнэлтийг бол Роберт Мюллерийн тайланд тусгасан байсан. За ерөнхийлөгч Трампын хувьд хэрвээ одоо импичмент олгох юм асуудал үүсэх юм бол бас Америкийн нэгдсэн улсын улс төрд бол нэлээд ийм одоо цочирдохоор ийм үйл явц бас өрнөж бас болно. Гэхдээ нөгөө талдаа Америкийн нэгдсэн улсын засаг захиргаа сонгуулиас өмнө одоо жил гаруйхан хугацаа үлдсэн учраас энэ асуудлыг бол цааш нэг ихт аймжруулахгүйгээр асуудлыг шийдчих болов уу гэдэг ийм хүлээлт бас улс төрийн хүрээнд байна. За нөгөө талд Америкийн нэгдсэн улсын сөрөг хүчний намуудын хувьд бол энэ асуудлыг ер нь хууль эрх зүйн хүрээнд зөв зүйтэй шийдэх ёстой. Сонгуулийн үр дүнд нөлөөлсөн ийм нөлөөлөл бол байна. Үүнийг одоо баримт нотлогоогоор нь гаргаж ирэх ёстой гэдэг үүднээс асуудалд хандж байна. За өнөөдөр олон улсын хүрээнд анхаарал татсан 2 сэдвээр тойм мэдээ үзүүллээ. Арвж өгт баярлалаа. Одоо үзэгч та бүхэнд нийт нутгийн цаг агарын мэдээг үзүүлнэ.
За үзэгч та бүхэнд бид үйл явдлын тойм тайлбарыг хүргэлээ. Анхаарлаа хандуулсанд баярлалаа. Монголын мэдээ телевизийн тойм тайлбар хөтөлбөр 2017 оны 3 дугаар сарын 25-наас нэвтрэж эхэлсэн. Хөтөлбөрөө даваагаас баасан гарагт 18 цагаас үзэгч танд шууд хүрч байна. Тухайн өдөр эх оронд болоод олон улсад өрнөсөн үйл явдлуудаас олонний анхаарлыг татсан онцлог 3-5 үйл явдлын эргэн тойронд тоймчид мэдээллийг бэлтгэн хүргэж байна. Үйл явдал хэрхэн өрнөв? Үүнтэй холбоотойгоор өмнө нь юу болж өнгөрсөн? Ирээдүйд хэрхэн өрнөх хандлагатай байна вэ гэдгийг тоймчид олон талаас нь анализ хийж үзэгчдэд дүгнэлт хийх боломжийг олгосон бүтэн 1 цагийн хөтөлбөрийг өдөр бүр алгасахгүй хүргэсээр байна. Монголын үндэсний олон нийтийн телевиз 50 жилийн түүхтэй Монгол улсын болон олон улсын хагас 100 жилийн түүхийн дуу дүрсний үнэт тарихыг бидэнд байна. Энэ бол тойм тайлбар хөтөлбөрийн гол агуулгын нэг хэсэг юм. Монголын мэдээ телевизийн тойм тайлбар хөтөлбөрийг тоймж алдан гэрэл, цэнд, сэтгүүч үр цайх, олон улсын тоймчид өвчин жаргал, редактор Ариун Чимэгнэр үзэгч танд хүргэж байна. Цагдаагийн байгууллага алба хаагчдын үйл ажиллагаа гэмтэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх мэдээлэл үзэгч та бүхэнд бэлтгэн хүргэдэг амар гэрийн нэвтрүүлгийн шинэ дугаар эхлэхэд бэлэн боллоо. Манай өнөөдрийн дугаараар хууль зүйн дотоод хэргийн яам болон түүний харьяа агентлаг байгууллагуудын төв аппаратын ажилтан албаагчдын дунд жилбэр уламжлал болгон зохион байгуулдаг спортын 4 төрлийн тэмцээнийг буян тухай спортын ордонд зохион байгууллаа. Цагдаа дотоод эдийн засгийн байгууллагын генерал цолтнуудад хүндэтгэл үзүүлэх ёслолын ажиллагаа боллоо. Хүүхэд хамгаалагч төслийг хөдөлмөр нийгэм хамгааллын яамтай хамтран 5 дугаар сарын 1-ний өдрөөс улсын хэмжээнд хэрэгжүүлж эхэллээ. Терроризмыг санхүүжүүлэхтэй тэмцэх сургалтыг зохион байгуулж байна. Эдгээр мэдээллийн дэлгэрэнгүй үзэгч та бүхэнд хүргэх болно. Хууль зүйн дотоод хэргийн яам болон түүний харьяа агентлаг байгууллагуудын төв аппаратын ажилтан албаагчдын дунд жилбэр уламжлал болгон зохион байгуулдаг спортын 4 төрлийн тэмцээнийг буян тухай спортын ордонд зохион байгууллаа. Энэ тэмцээнийг дотоод хэргийн их сургуулийн 85 жилийн ойн арга хэмжээний хүрээнд зохион байгуулснаар онцлогтой хууль зүйн дотоод хэргийн яам түүний харьяа агентлаг байгууллагын нийт 12 багийн 400 тамирчин оролцож оюун ухаан, хурд хүч, авхалж самбаагаас саран өрсөлдөж шилдэгүүдэд тодрууллаа. Хууль зүйн дотоод хэргийн яамны харьяа агентлаг байгууллагуудын спортын 4 төрөл тэмцээн амжилттай сайхан эхэлж явагдаж байна. Өнөөдөр нээлтний үйл ажиллагаа өргөн дэлгэр сайхан боллоо. Хууль зүйн дотоод хэргийн яамнаас төрийн наримчдын дарга маань ирж нээлтэнд оролцлоо. Харьяа агентлаг байгууллагуудын дарга нараас маань ирж оролцлоо. Өмнөх жилүүдтэй харьцуулах юм бол баг тамирчдын ур чадвар их өссөн байна. Баг тэмцээнд орох тэмцээнд бэлэх талыг ачаалбал өгсөн байна. За энэ удаагийн тэмцээн бол 4 төрлөөр болж байгаа. Нэг шинэ төрөл нэмэгдэж орсон. Тэр нь бол олс таталт. Ер нь яхав манай салбарын зүгээс бол жил болгоныхоо онцлогийг тусгаад тухайн нэг жилдээ нэг шинэ төрлийн тэмцээн оруулдаг юм. Тэр нь бол одоо бас нэг төдийлөн түгээмэл биш ч гэсэн олс таталтыг одоо таталтын тэмцээнийг нийт албаагчдынхаа дунд зохион байгуулж байна. Дартсын тэмцээний төрөлд 1-р хууль зүйн дотоод хэргийн яамны баг, сагсан бөмбөгийн тэмцээний эрэгтэй төрөлд төрийн тусгай албаагчдын нэгдсэн эмнэлгийн баг, волейболын тэмцээний эрэгтэй төрөлд шүүхийн шийдвэр гүйцэтгэх ерөнхий газрын баг, волейболын тэмцээний эмэгтэй төрөлд архивын ерөнхий газрын баг тус тэргүүлжээ. Улс таталтын тэмцээний төрөлд 1-р цагдаагийн ерөнхий газрын баг, шатрын тэмцээний төрөлд дотоод хэргийн их сургуулийн баг тус тэргүүлсэн байна. Мөн тэмцээний шилдэг тамирчнаар сагсан бөмбөгийн эрэгтэйчүүдийн төрөлд
дотоод хэргийн их сургуулийн багийн тамирчин Төмөр, эмэгтэйчүүдийн төрөлд төрийн тусгай албаагчдын нэгдсэн эмнэлгийн багийн тамирчин Амар Төвшин, волейболын эрэгтэйчүүдийн төрөлд хууль зүйн дотоод хэргийн яамны багийн тамирчин Мөнхбаяр, эмэгтэйчүүдийн төрөлд архивын ерөнхий газрын багийн тамирчин Тунгалаг сайхнаар шалгарчээ. Тэмцээний нийлбэр дүнгээр Тэргүүнбайрт дотоод хэргийн их сургуулийн баг тамирчид шалгарч, Шилжин Явцом Дидбайрт шүүхийн шинжилгээний үндэсний хүрээлэнгийн баг, 3 дугаарт цагдаагийн ерөнхий газрын баг тамирчид тус шалгарч энэхүү тэмцээнийг эргэжил дотоод хэргийн их сургууль дахин зохион байгуулах эрхийг авсан байна. Монгол улсын генералуудын өдрийг тохиолдуулан цагдаагийн ерөнхий газрын хүндэтгэлийн танхимд цагдаа дотоод эдийн засгийн байгууллагын генерал цолтнуудад хүндэтгэл үзүүлэх ёслолын ажиллагаа боллоо. Энэхүү үйл ажиллагаанд цагдаа дотоод эдийн засгийн байгууллагын генералууд, цагдаагийн ерөнхий газрын даргын зөвлөлийн гишүүд, албаагчдын төлөөлөл оролцсон юм. Анх 1944 оны 4-р сарын 28-ны өдөр бүгд найрамд Монгол ард улсын ардын сайдны зөвлөлийн тогтоолоор цэргийн гарамга зүтгэлтэн 11 хөвгүнд генерал хэмээх цэргийн дээд цолыг олгосон түүхтэй. Монголын цагдаагийн байгууллагаас анх улсын цагдан сэргийлэх ерөнхий газрын дарга хурандаа Нансалж авт бүгд найрамд Монгол ард улсын сайд нарын